Сайн байцгаана уу хүүхдүүд. Сайн байцгаана уу хүүхдүүд. За мөсний шагаа ба физик хичээл маань энэхүү мөсний талбай дээрээс эхлээд бэлэн болсон байна. За ингээд бид бүхний дунд бол за хагас сарын хэлбэртэйгээр байрлуулсан бидний өрг за харагдаж байна. За энэ өргөний дунд бол хошиг байна. За түүний захууд бол шагааг бол за алдын өргөхтэйгээр энд байрлуулсан байна. За манай нөгөө талд бол тал буюу манай нөгөө өрсөлдөгч баг байж байна. За энд бол хоёр хүн нэг тал болж оролцдог. За энд бол манай анх буюу манай багийн хамгийн анхны сум тавих гишүүн инхо тогш манай байж байна. За би бол за дуужа дараагийн 4 сумыг тавих хүн байж байгаа. За ингээд одоо манай инхо тогш маань анхны сумаа тавихад бэлэн болсон байна. За багш нь одоо та бүхэнд энэ мөсний шагаа харуулж үзүүлэх гэж байна. За багш нь бол 4 зах буюу 4 сум тавих юм байна. Энийг нэг босоо гэж нэрлэж байгаа юм байна. Одоо багш нь энэ өшгөл үүр дээр ирсэн байна. Энэ дээр би нэг хөлөө тэглүүлээд за ингээд тэр бай буюу хушгаа онохоор эхнийхээ захыг тавья. За ингээд захаа бол энэ ховлд нэг дунд хуруун дээр нэг ховлын тариулаад нөгөө хуруугаараа ингээд шахаад ингэж барих юм байна. За тэгээ багш нь бол энийг уг нь өсөн дэгүр зүгээр ингээд гулгуулчих гэж ойлгосон чинь үгүй юм байна. Энэ ямар ч сан миний гараас гарахтаа энэ захвал эргэлт хөдөлгөөн хийж явах хэрэгтэй байна. Тэрийг та нар бас ажиглаарай. Энэ ягаад эргэлт хөдөлгөөний ач холбогдол бол энэ мөс энэ зах хоёрын хоорондын үрэлтийг бол маш бага болгож өгч байгаа юм байна. Гулс үрэлт биш, энд бол өгөрхийн үрэлт үүсэж байгаа учраас энэ бол маш бага үрэлт, бараг үрэлтгүй шахуу байна гэж тоосч болохоор юм байна. За ингээд эхнийхээ захыг харуулж та бүхэнд харуулъя. За би энэ захыг харуулахын тулд эхлээд энэ мөсөн дээр наацсан байгаа та бүхэнд нэг юу харагдаж байгаа, ягаан цаас харагдаж байгаа те. Энийг бол шав гэж нэрлэдэг юм байна. Би энэ шаваар нэгсэндөө чиглэлээ баримжаалж энэ зах буюу сумаа тавих хэрэгтэй байна. Аль болох энэ шаваа дайруулж миний сум хөдөлгөөн хийвэл тэр голын буюу хушгийг онох магадлал өндөр юм байна. За ингээд эхнийхээ захыг тавиад үзвэл. За ингээд бид хүн мөсний талбай дээрээс мөсний шагаа харвааг харуулж үзлээ. Тэгэхээр энэ мөсний шагаа харваа нь бол яг ямар түүх үүсэлтэй юм бол энэ талаар та өгүүлээч. Түүхэнд одоо яг тэмдэглэгдсэн нь бол Монголын нууц төвчөнд тэмдэглэгдсэн байдаг юм байна. За Монголын нууц төвчөнд юу гэж тэмдэглэгдсэн байна вэ гэхээр Жамуух Тэмүүжин хоёр анд болцохдоо онон голын мөсөн дээр нэг нь 3 шагаа, нөгөөх нь цутгамар шагаа нэг нэгэндээ бэлгэлж түүгээрээ наадаж тоглож исэн гэж энэ түүхэнд бол тэмдэглэгдсэн байдаг юм байна. За мөн 1650-аад оны үед Заяа гэгээн Лувсан Бэрнэлээ гэдэг хүн өөрийнх нь шавнырын дунд зуны дэлгэр цагт одоо ханиад томоо буюу одоо биднийхээр энэ вирусын гаралтай өвчин дэлгэрээд за үүнийг дарахын тулд энэ мөсөн шагаа хөгжүүлсэн энэний дэгийг бүр тодорхой болгосон гэсэн юм домог яриа бас одоо хүртэл ялангуяа Аргангай нутагт бол их яригддаг. За Заяа гэгээн бол нэгсэндөө энэ мөсний шагаа буюу энэ ханиад том буюу вирусын гаралтай өвчин ангаахад бол энэ хүний дархлаа буюу хөдөлгөөн сэргээх, хүний сэтгэл оюуныг бас өөдрөг байлгах гэсэн энэ зарчмуудыг бол бас энэ тоглоомынхоо дэгэнд бол нэлээд баримтлсан гэсэн ийм домог ярианууд байдаг. Энэ мөсний шагаа бол хамгийн гол хэсэг бол одоо энэ одоо хушиг гэж нэрлэж байгаа. За энэ хушиг нь бол хамгийн одоо өндөр оноо авдаг. За энийг бол онцноор бол 3 оноо авдаг юм байж байгаа. За энэ бол ийм амтай. За ийм хушиг буюу одоо бай байж байгаа. За тэгэхээр түүний хоёр талд бол одоо шагааг байрлуулдаг. За шагааг бол хоёр талд нь 2 шагааг бол гэж дараалан байрлуулдаг байж байгаа. За дараагийн хэрэгсэл болохоор за зах буюу сум гэж байгаа. Сум бол хоёр талдаа ийм за оньтой. За онь нь бол ямар ч үтэхээр бол ингэж одоо барих зориултайгаар ийм гэж онь гаргасан байж байгаа. За бидний энэ тоглодог одоо энэ мөсөн шагаан талбай нийт одоо урт бол нэг 80-аас 100 м байдаг.
За түүний өргөн бол нэг 4-5 метрийн өргөнтэйгээр ийм тусгайлан одоо бэлдсэн талбай дээр мөсөн дээр болоод энэ хөө мөсний шагаан наадгаа бол явдаг байж байгаа. За тэгэхээр за энэ тэгш хэсэгт бол одоо за энд өшгөлүр гэж байна. За энэ өшгөлүр нь ямар чтэй гэхээр за энэ мөсөн шагааг бол одоо сум буюу захыг тавихад бол гараан дээрээс тавих хэвээр. Тэгэхээр мөсөн дээр бол мэдээж халтирдаг. За энэ халтирахгүй тул бол ард нь ийм тулж өгөх үүрэгтэй ийм өшгөлүр гэж байгаа. За дараа нь бол одоо ийм за шав буюу онь гэж байгаа. За энэ онь ямар чтэй гэхээр за энэ захаан найдвартай одоо энд онохын тулд энэ оныг ашигладаг. Тэгэхээр харуулж байгаа хүмүүс маань энэ оньны хаагур нь сумаа буюу захаан тавьснаар харавснаар энэ одоо байг онох вэ гэдгийг одоо шийддэг байж байгаа. За нөгөө талд за энэ хагас сарын хэлбэртэй за энэ хэсэгт байгаа зүйлүүдийг бүгдээр нь тайлбарлая. За тэгэхээр энэний за гол хэсэгт бол за түрүүний тайлбарласан хушиг байж байгаа. За энийг онцлоор бол 3 он аавна гэж түрүү тайлбарласан. За түүний хажуу талд 2 шагааг байрлуулдаг. За шагааг байрлуулахдаа бол энд бол өрг гэж хэлж байгаа. За өргийг байрлуулахдаа бол одоо насан туршсан хүний бол алдаар хэмждэг байж байгаа. За тэгэхээр хамгийн дөрөнд бол хушгаан байрлуулна. За хушиг байрлуулахдаа бол мөсийг за хонхойлгож байрлуулж байгаа. Тэгэхээр мөсийг хонхойлгоод бол энэ хушгааны амыг нь доош харуулад байрлуулж байгаа. За тэгэхээр хушгаан бол эрүүнийхээ доод хэсэгт байрлуулад за тэгэхээр алд 2 алд байрлуулж байгаа. Тэгэхээр алдны одоо энэ үзүүрт буюу хурууны хэсэгт бол 1 шагаагаа байрлуулах нь. За түүний тохоо хэсэгт. За энэ тохоо хэсэгт бол дараагийн шагаагаа байрлуулж байгаа. За ингээд алдын өргөхтэйгээр байг ингэж байрлуулж байгаа. За тэгэхээр түрүүн тайлбарласан одоо энд нийт урт бол нэг 100 м орчим гэж танилцуулсан. Тэгэхээр харуулж байгаа хүн бол нэг 9 удаа 9 босоо гэж нэрлэдэг. За энэ 9 босоо явах хэвээр. За нэг босоондоо бол 4 сум тавьдаг байж байгаа. Тэгэхээр нэг хүн бол нийтдээ 36 сум тавина. За 36 сум тавихтаа энд нэг удаад ирээд 4 сум тавьж байна. 4 сум харуулж байна. За дараагийн удаа энд байгаа буюу одоо дуужа гэж нэрлэж байгаа. За анх тавьсан үнийг бол анх гэж нэрлэнэ. За дараагийн үнийг бол дуужа гэж байгаа. Тэгэхээр анх бол 4 сум тавьж байна. За 4 сум тавиад 100 м замыг туулж ирж байгаа гэсэн. За дараагийн хүн буцаад энд ирж байна. За ингэж нийт эргэлтийг буюу ингэж явснаар бол ер нь одоо мэрэгжлийн одоо харуулж байгаа хүмүүс бол нэг 4-5 км замыг бол өдөртөө ингэж туулж тэ ингэж өөртөө эрүүл мэндэд ингэж анхаарж байна гэж ерөөдөө үзэж байгаа. За дараагийн зүйл бол энэ зах буюу сумны талаараас та бас танилцуулаач. Тий, одоо энэ зах буюу сум болохоор энэ дотроо юм хөндөй, энэ хөндөйд нь бас нэг биет байна. За тэгээ энийг бол дотор нь юм цутмал туулга хийсэн байдаг юм байна. За энэ бол нэг ойролцоогоор тэр нэг туулганы диаметр нь 25 мм орчим диаметртэй туулга, нэг 10-аад мм зузаантай ийм туулгын дотор байрлуулсан байдаг юм байна. За энэ захны дотор байгаа энэ металл буюу туулгыг болохоор шугшаа гэж нэрлэдэг юм байна. За тэгээ их биендээ бол энэ бол нэг за их биений нэг 30 мм диаметртай угсан байхад шугшаа бол 25 мм орчим диаметртай байдаг юм байна. За тэгээ энэ бол энэ дотор бол ийм чөлөөтэй хөдөлж яадаг. Энэ хөдөлгөөн бол бас энэ тоглоомны бас гол ач холбогдол энд байдаг байгаа. Мөсөн шагаа арвж байгаа улсууд бол 2 хүн биднийхээр бол нэг баг болдог. Энийгээ бол тал гэж нэрлэж байгаа. Дуртай 2 хүн бол нийлж нэг тал болохгүй. За энийг сонгохдоо бол тэр хар ухаж байгаа мөсөн шагаа хар ухаж байгаа хүмүүс бүгд гэр хэлбэрээр тойр суугаад за нэг хүн нь бол нэгсэндээ одоогийнхоор бол оноолтыг хийдэг гэсэн үг. Тэр хүн бол дээдлийн хормойдоо тоглогч болгоноос нэг захыг бол цуглуулж аваад за хормойдоо шигшиж за тэгээд 2-2-оор нь захыг гаргаж тэр гарч ирсэн 2 захын эцэд бол хоорондоо нэг тал болж нэг баг болж ингэж тоглодог ийм дүрмтэй байна. Энэ бол бас хамгийн шудраг оноолтын дүрм байдаг юм байна спортын төрөлд бол. За мэдээж одоо тоглож байгаа учраас тоглоомд бол үнэлгээ байх хэвээр тий аль нэг нь төрүүлэх хэвээр аль нэг баг шалгах хэвээр. За тийм учраас энэ онооны системийн талаар бас товч танилцуулъя. За энэ бол Заяагийн өөрхөн зохиосон дэг журамтай холбоотой учраас бол ер нь энэ мөсөн шагаа
спортын бүхэл үг хэллэг дэг жайг нь бүгд энэ шашны бас холбогдлыг бас их агуулж байдаг. За жишээ нь одоо энэ бол Аранга аймгийн музейд хадгалагдаж байгаа тэр үнсэн самбар дээр тэмдэглэсэн үнэлгээний системийг та бүхэн дэлгэцээр харуулж байна. За жишээ нь би эхний захаа тавиад ямар нэгэн оноо авсан гэж бодъё л да, хамгийн ихтэй бол тэр хушгийг онсон тохиолдолд 3 оноо авдаг юм байна. За тэгээд хушигны 2 захын шагааг онох юм бол 2 оноо. За хэрвээ хушиг тэр 2 онооны шагаа 2-ын дундуур зах маань онохгүй ч гэсэн нэвтэрч гарах юм бол бас 2 оноо авдаг юм байна. Захын шагаа тэр 2 онооны шагаа 2-ын дундуур сум буюу зах нэвтрэх эсвэл захын шагааг онсон тохиолдолд 1 оноогоор ингэж тооцож явдаг юм байна. За тэгээ хэрвээ би 1 босоодоо 4 сум буюу 4 зах тавих ёстой. За эхлээд би 1 оноо авсан гэж бодох юм бол эхлээд тэмдэглэхтэй бол за ийм усны дусал хэлбэрээр тэмдэглэдэг юм байна. За зарим тоглоом наадгаа тоглож байгаа улсууд бол энийг галаарт дүрсэлдэг юм байна. За энэ бол би ингээд 1 оноо авчихна гэсэн үг. Хэрвээ би анхныхаа сумаар голын хушгийг онсон гэж бодох юм бол 3 оноо авна гэсэн үг. Тэгвэл 3 оноог би яаж тэмдэглэх вөхөр 1 за 2 3 гэд ингээд эхнийх маань 3 болж байна гэсэн үг. За ер нь бол зах буюу захыг 4 удаа тавина. Одоо магадлалаар юу гэдэг нь 4 зах тавихтаа би дөрүүлэнгийн голын хушгийг онлоо гэж бодъё. Тэгвэл 1 босоод би 4 зах тавихтаа би 12 оноо авна гэсэн үг. 9 босоо тоглоно. Тэгээ 9 босоо хэрвээ би нэг ч удаа алдахгүй одоо магадлалын онолоор хамгийн дээдлийн оноо буюу авахд би 108 оноо авах юм байна. Энэ бол бас шашны холбогдлолтой 108 эрхний тоогоор оноо авдаг ийм бас дэг дүрэн байдаг юм байна. За хэрвээ би ингээд дараагийнхаа захыг тавихад дахиад 3 оноо авсан гэх юм бол би ингээд 5 болчлоо. Дээр нь 6 дахь оноог би ингэж босоо тэмдэглэнэ. За ингээд тэмдэглэх маягаар би ингээд оноонуудыг бол ингээд тэмдэглээд байна. За энийг бол багна гэд нэрлэж байна. Дараагийнхаа онсон оноог би тэмдэглэхдээ ийм олбог дэвс хэлбэрээр ингэж оноогоо тэмдэглэнэ. За оноог бол дандаа 5-5-аар ингэж багцал тэмдэглэдэг юм байна. За дараагийн онсныг нь бол оноогоо нэмэхдээ бол бас ингээд босоо багнаар тэмдэглэн дараагийнх нь давхар олбог гэдэг ингээд за дандаа ер нь 5-5-аар багслаад ингээд оноог ингээд тэмдэглээд явна. За энэ бол ингээд за бид нар бол эхлээд тоолох байх л да. Хэдэн оноо авч юу гэдэг ингээд нэг-нэгээр тоолох. Одоо яг ингээд тоглоод энэ наадгаагаар хичээлдэг улсууд бол энийг бол тоолох шаардлага байхгүй. Шууд хараад хэдэн багц өнөөгд энэ бол 25 оноо авсан байна. Тэгэхээр зүгээр энэ оноо тэмдэглэж байгаа мөрөн дээгүүр шууд хараад би хэдэн оноотой тэр хүн хэдэн оноотой гэдгийг бол тоолоод байгаа шүү. Шууд хараад өнгөрөх зууртал энийг бол оноогоо ингэж баримжааж явдаг юм байна. Нөгөө талаас энэ ч бас бид нэр хэлсэн. Сая энэ наадгаа бол бас шашны их учир холбогдолтой бүхэл юм шашинтай холбоотой. Энэ онооны систем хүртэл ингээд тэмдэглэж байгаа тэмдэглэгээний хүртэл энэ бол юуг харуулж өгч байна вэ? Нэг сүмийн хэлбэрийг бас давхар энд илэрхийлж байна. За тэгээд ер нь одоо бид нар энэ мөсний шагаа наадгаатай холбоотойгоор бидний үзэж байгаа энэ физикийн хичээлтэй энэ ер нь яаж холбогдоод байгаа юм бэ гэдэг талаас нь бас товч санаануудыг бид нэр мэдчих хэвээр. За ийм учраас би нэг 2-3 санааг бас та нарт хэлье гэж бодож байна. За нэгдүгürt энэ зах маань бол бидний гараас гарахтаа би сая хэлсэн нэгд эргэлт хөдөлгөөн хийж байгаа, дээр нь давших хөдөлгөөн хийж байгаа. За хэрвээ энэ захыг цул хийсэн байсан бол энэ зах маань эргэлт хөдөлгөөн буюу давших хөдөлгөөн хийж явах замдаа ямарваа нэгэн овгор товгор таарахад цул байгаа тохиол шууд үсэрдэг, ойдог ийм физик үзэгдлийг бол явагддаг юм байна. Харин энэ дотор тэр хөндөй дотор хийсэн тугалаг бол энэ зах өөрөө эргэлдэх явцад бас дотортлын тугалаг бол бас эргэлдэх хөдөлгөөн хийж байгаа. За анх гараас мултрах тохиолдолд бол энэ доторх тугалагны эргэлдэх хөдөлгөөн, захны эргэлдэх хөдөлгөөн хоёрын чиглэл бол эсрэг байна. Сум мөсөн дөөр эргэлдэж явах тохиолдолд бол
захны эргэлт хөдөлгөөн болон энэ дотрууга тулгын эргэлт хөдөлгөөн бол хоёулаа бол нэг чигтээ эргэлт хөдөлгөөн юм. За үүнээс болоод энэ бол нэгсэндээ энэ дотор талын туулга бол энэ захны бол чигийг хадгалах буюу тий инерцийг хадгалахад гол үүрэг тий зүйл бол энэ дотор байрлуулсан энэ тулга байгаа. За дараагийн нэг энд юутай наадгатай холбоотой физик үзэгдэл бол энэ хүний харааны эрхтэнтэй холбоотой байна. Энэ хушиг бол нэг 7-оос 8 см-ийн диаметртай байгаа. Тэгэхээр хүний нүд бол ямар ч хэлсэн хэвийн харж байгаа тохиолдолд нэг 80-100 м зайд бол энэ хушиг шагаануудыг бол бүрэн харах боломжтой. За ерөнхийдөө шагаа бол нэг 100 м-т бол нэг жижигхэн сегмент л ер нь харагдана гэсэн үг. Тэгэхээр тэр жижиг зүйлийг энэ захаар онно гэдэг бол энэ хүний харааны эрхтнийг бол хөгжүүлэх бас ийм зорилготой спорт юм байна. За тэгэхээр саяас энэ зах буюу сумны талаараас дэлгэрэнгүй тайлбарлалаа. Тэгэхээр энэ дотор байгаа энэ инерц хадгалах тухай бас манай их хот огш нэлээд сайн тайлбарсан. Тэгэхээр сүүлийн үе буюу орчин үед энэ арга технологи ер нь юунд ашиглаж байна гэхээр за бидний энэ зураг харагдаж байгаа энэ Тайваны 101 тавар гэж байгаа 101 давхар ийм цамхаг байдаг. Тэгэхээр энэ дотор за энэ инерцийг хадгалах энэ технологиг бол ашиглаж байна. За учир нь юу гэхээр за энэ дотор бол ийм 66 тонн жинтэй мастай за ийм бөмбөрцгийг барилсан байж байгаа. За энэ бөмбөрцөг бол сул барилж байгаа. Сул гэдэг нь учир нь юу гэхээр за дээрээсээ ийм бэхэлсэн доороо ийм амаржийн хэлбэртэйгээр ийм байрлуулсан. Тэгэхээр ямар нэгэн газар хөдлөлттэй хүчтэй газар хөдлөлт болсон ч гэсэн яг нүгээр цамхаг хөдөлж байсан ч гэсэн энэ дотор байгаа энэ бөмбөрцөг бол яг нь тухайн инерцийг хадгалж тэг анхны байдлаа хадгалж энэ байшин барилга нурахгүй байхын технологи бол илүү их одоо шингээж энэ орчин үеийн одоо барилгад бол ингэж тусгасан байна. За бидний үзсэн сая энэ мөсний шагаа наадган маань бол бидний сая ярьсан физик инерц үзэгдэлтэй бол маш холбоотой наадгаа байна гэж ярьсан. Тэгвэл энэ инерц үзэгдлийг чинь тий амьдралд ингээд шинжилгээч байдлаар ашигласан байна. Тэгэхээр бид нар ч гэсэн одоо ер нь энэ өөрсдөө үндэсний тоглоом наадгаанууд дээр ч гэсэн энэ физикийн хичээлээр үтсэн мэдлэгээ ашиглаад бас шинжилгээчаар янз бүрийн судалгаа хийх бүрэн боломжтой. Бас хүүхдүүд та бүхэн энийг ашиглаж өөрсдийнхөө тий физик мэдлэгийг ашиглаад энэ тоглоом наадгаанууд дээр бас янз бүрийн судалгаа хийж үзээрэй. За ингээд мөсний шагаа хараа буюу физик гэсэн хичээлийг анхаарал татсан та бүхэнд баярлалаа.